Чингис хаан чинь өөрийнхөө ингээд мэдлэг орж байгаа овг аймагуудаас хамгийн шилдэг гэрчүүдийн нэгтэн зэрэг давна гэдэг. Аймгийн хамгийн шилдэг зэрэг хэн байх вэ? Хамгийн ихэнд. Ноёны хүү гэж шүү дээ. Тэр мал маллахгүй шүү дээ. Ноёны хүч өдөржөнгөл байлдаад зэргийн сургууль хийгээд байгаа юм чинь хамгийн шилдэг хүн байж таарна биз дээ тий. Чиний хүү Чингис хааны хажууд алпах болцсноос хойш чи ер нь элдв янзын юм бодох боломж их баг болчихж байгаа үз. Тэгэд ингээд айгүй гоё нэртэй барьцааны хүмүүс устын бий болж байгаа байхгүй. Нөгөө талаас хишигтэн зэргийг үлдсэн одоо ялык зөвхөн төмтгий ноён шийднэ гэсэн бас юм байгаад байгаа. Одоо нэг мэдгүй зуутын ноён шийдчихдэг байсан бол тэгээд нэг чи зэргийн сэтгэл гот алдлаа толгойг нь авчвал нэг аймаг тэнд бослог гаргана. Үгүй алчглах.